Сүүлийн 6 сар гаруй хугацаанд би хүний гидсийг судалж 6 минут орчмын видео бичлэг хийсэн юм. Бүгдээр харцгаая. Энийг их удахгүй. За бичлэгээ үзцгээе. Энэ бол эрүүл гидс юм. Би та бүхэнд өмнө нь үзүүлж байсан. Энд ямар нэгэн гэмтэл учраагүй нь тодорхой харагдаж байна. Бүх зүйл маш цэвэрхэн. Ийм хүмүүс өвчнөд өртөмтгий байдаггүй. Энэ бол бас л эрүүл гидс. Хэрвээ миний гидсийг шалгаж үзэх юм бол ойролцоогоор иймэрхүү харагдах болно. Энэ бол мах, үүнтэй төстэй хоол огт иддэггүй цагаан хоолтон хүний гидс байгаа юм. Зарим газарт нь өтгөний наалтмхай байдаг. Энэ нь үргэлж сайн ус уудаггүйтэй холбоотой боловч ерөнхийдөө энэ хүн эрүүл байна. Одоо амьтны гаралтай хүнсний хэмжээ ихсэх үед үүнд загасж орно. Ходоод нь ингэж агшин хит мэдрэмтгий болдог. Уургийн өндөр агуулмжтай хоол хүнс хэрэглэх нь хориотой. Үр тарианы бүтээгдэхүүн хэрэглэвэл гидснийх нь баг зэрэг зөөлрөх болно. Энэ бол дивертикулезийн эхний үе шат юм. Энэ хүн мах, сүм бүтээгдэхүүн, бяслаг, гэрийн бяслаг гэх мэтийн бүтээгдэхүүн хэрэглэдэг нь харагдаж байна. Үүнээс гадна тэрээр хүнсний ногоо, жимсгэн иддэг нь мөн адил харагдаж байна. Энэ гидс нь маш мэдрэмтгий байна. Энэ хүн нь өглөө 3 удаа бие засдаг бөгөөд энд дивертикулез ажиглагдаж байна. Хүн компани руу ажилдаа явдаг, явган алхдаг, бие засах газар ордог. Энд би түрүүн та бүхэнд үзүүлсэн шиг урагдсан дивертикулезийг харж болно. Гидсний дугуй булчингууд, эдгээр цагиргууд нь чангарч, чөлөөтэй нэвтрэхээ сэргийлж байгааг бид харж байна. Мөн энэ нь бүдүүн гидсэнд хуримтлал үүсгэхэд нөлөө үзүүлдэг байна. Бүдүүн гидс цэвэр байх ёстой. Энд бид бүдүүн гидсний бохирдсон тохиолдлыг харж байна. Энэ бол хөхний булчирхаан хорт хавдартай хүн юм. Энд бид гидс цэвэрлэгдсэн байгааг нь харж байна. Энэ нь ойролцоогоор 4 сарын дараа ийм болсон байна. Энэ бол уушгины хорт хавдартай өөр нэг хүн юм. Энэ хүний гидс аимшигтай бохирдсон байна. Үүссэн хортой бодисууд нь биенд шингэдэг. Энэ нь мөн илгийг туйлдуулж ядраадаг байна. Тэгвэл зохих эмчилгээ хийвэл яах вэ? Өвчтөн сүү, эсэглэн нянгийн ханд сайн ус ууж, зохих хоол хүнс авч эхлэв. Харин энийг тасалдалгүй хийвэл бүдүүн гидс хэр цэвэрхэн болохыг харж болно. Энэ тохиолдолд бүдүүн гидс хэр бохирдсныг харцгаая. Тийм байгаа биз? Энэ хүн бас хөхний булчирхаан хорт хавдартай. Тэгээд тэр хүн сайн ус сууж, сүү, эсэглэн нянгийн цэвэр хандыг ууж эхэлсэн бөгөөд эмчилгээ эхэлснээс хойш 2 сар орчмын дараа бүдүүн гидс нь ингэж маш цэвэрхэн болсон байна. Гидсний ийм цэвэрлэгээ хийсний дараа дахин ингэж өвчлөхгүй. Хэрвээ гидс бохирдох юм бол дахин хурдан өвчлөх болно. Ингэж бол болохгүй л дээ. Энэ бол 37 настай эрэгтэй. Тэр төрөө булчирхаан хорт хавдартай байсан. Тэрээр залуугаасаа мах их иддэг. Өдөрт 2 литрээс илүү их сүү уудаг байлаа. Хагалгаа хийлгэсний дараа түрүүн дурдсан хандыг ууж эмчилгээ хийлгэж эхэлсэн. Тэгээд ойролцоогоор 3-7 хоногийн дараа гарсан үр дүн нь харагдаж байна. Бүдүүн гидс нь цэвэрлэгдсэн байна. Энд бас нэг тохиолдол байна. Энэ бол сүүлчийн жишээ юм. Удахгүй дуусахыг оройн хоолны цаг болж байна. Энэ хүн хорт хавдар туссан бөгөөд хандыг 2 сар орчим уусны дараа та бүхний харж байгаа шиг гидс нь үнэхээр сайхан цэвэрлэгдсэн байна. Бактериологийн тэнцвэр сайжирч, бүдүүн гидс нь эрүүлчихсэн. Энд гол асуудал нь хүнсний ногоо идэх, бага ус уух, зөвхөн сүү эсэглэн хүчлийн бактерийн хандыг авах шаардлагатай нь биш. Бүх зүйл тэнцвэртэй л байх ёстой.
Йогурттай хамт уусан сүү, эсэглэн хүчлийн бактери нь гидсэнд амьд үлддэггүй. Гэсэн хэдий ч сүү эсэглэн бактерийн цэвэр хандыг хэрэглэсний дараа хийсэн судалгаанаас харахад эдгээр нь ихссэн гэж гарч ирсэн байна. Энэ бол гэдэсний үрвсэлт өвчин. Бүдүүн гэдэс үрвссэний жишээ юм. Энэ нь өвчин даамжирахад хүргэх магадлалтай. Энэ хүн мах сүүний хэрэглээгээ бүрэн хориглож, сайн ус руу шилжин, мөн хан дууж эхлэх хэрэгтэй юм. Тохиромжтой хоолны дэглэмд шилжиж, хандыг хэрэглэсний дараа 6 сар орчмын дараа гидс нь цэвэрлэгдсэн байна. Тиймээс бид гидс дотроо цэвэрлснээр өвчнийг эдгээдэг. Тиймээс ноёдоо эрүүл мэндэ анхаарч үзээрэй. Миний үгийг сайтар санаж, дагаж мөр дөрөө гэж хүсэх байна. Та бүхэнд эрүүлэнхийг хүсэн өрөөй. Эрүүл мэндэ хамгаалж яваарай. Маш их баярлалаа.